Аймгийн эрүүл мэндийн салбараас 2020 онд Монгол Улсын засгийн газар аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөр аймгийн нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэлд тусгагдсан зорилтуудыг хэрэгжүүлэх, тусламж үйлчилгээний хүлээгдэл чиглэлийг бууруулах, чанар хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэсэн арга хэмжээнүүдийг төлөвлөж, үе шатаагаар хэрэгжүүлэн хүн амын эрэлт хэрэгцээтэй уялдуулан тусламж үйлчилгээний төвлөрлийг сааруулж, орон нутгтаа орчин үеийн дэвшилтэй технологи суурилсан, нотлохын тулгуурласан онцлогоо, эмчилгээг ээлтэй орчин нөхцөлд үзүүлэх боломжийг бүрдүүлэн, ажлын зэрэгцээ коронавирусын албараас үргэлжлэн сэргийлэх, эмнэлгийн бэлэн байдлыг хангах, нөөц бүрдүүлэх, хариу арга хэмжээ авах, таналт хийх, вакцинжуулах ажлыг гүйцэтгэж ирлээ. Салбарын хэмжээнд эрүүл мэндийн 112 нэгж байгууллагад 197 их эмч, 288 сувлэгч, 128 тусгай мэргэжилтэн, нийт 1210 ажлагчид ажиллаж, нэгдсэн эмнэлэг шаардлагатай үндсэн болон төрөлцсөн мэргэжлийн эмчээр сум, өрхийн эрүүл мэндийн төвүүд 3-аас 4 их эмчээр хангагдан 10,000 хүн амд ноогдох их эмч 22.3, сувлэгч 32.6 ноогдож байгаа нь аймагуудын дундаж төвшөнтэй харьцуулахад их эмчийн хангамж доогуур сувлэгч тусгай мэргэжлийн хангамж ойролцоо төвшөнд байна. Эрүүл мэндийн салбараас нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг тэргүүлэх чиглэл болгох зорилт тавин, төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлогыг хэрэгжүүлэх хүрээнд орон нутагт нийгмийн эрүүл мэндийн үндэсний 11 хөтөлбөр, 7 дэд хөтөлбөрийг хэрэгжүүлж, хүн амын эрүүл мэндийн боловсролыг дээшлэх чиглэлээр орон нутгийн телевизүүдтэй хамтран ажиллаж, өөрөх сумын эрүүл мэндийн төвүүд, ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэгүүдэд COVID-19 өвчнөөс өрсөлдөн сэргийлэх зөвлөмж шторх бэлтгэн хүргэлээ. Нүүбийн хүүхдийн сангийн 3.7 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэгтэйгээр хүүхдийн нэмэгдэл хооллолтын чиглэлээр эмнэлэг зүйн хоолны тогооч нарын чадварчуулах сургалтыг зохион байгуулж, нэгдсэн эмнэлэг сумын эрүүл мэндийн төвийн 22 тогоочийг хамрууллаа. Анагаах ухааны их сургуулийн уушиг ажлын судлалын танхим, нэгдсэн эмнэлгийн сүргийн тасаг, хуваарай ашигт малтмал олборлагчдын холбоотой хамтран Баян сумын цагаан захиртын бичлэгийн ургаачдын 40 нөхөрлийн 174 иргэнд уушигны сүрье болон уушиг тоосчих өвчнийг эрт илрүүлэх зорилгоор эрүүл мэндийн үзлэг шинжилгээ хийгдлээ. Нүүбийн хүүхдийн сангийн 6.5 сая төгрөгийн санхүүжилтээр хооллолтын бэрхшээл, жингийн алдагдaltaй өвчлөлтөмтгий хүүхдүүдийг эрүүжүүлж, жингийн алдагдлаас гаргах зорилгоор төр совилын үйл ажиллагааг 19 сум, өрхийн эрүүл мэндийн төв 7-оос 10 хоногийн хугацаатай зохион байгууллаа. Улсын хэмжээнд зохион байгуулагдсан COVID-19 халдварт цар тахалтай тэмцэх бэлэн байдлын дадлага сургалтад эрүүл мэндийн алба, шуурхай штаб бүрэн бүрэлдэхүүнээрээ амжилттай оролцлоо. Аймгийн засаг даргын А1-р захирамж архитектурын аймаг, архины эсрэг аймагаараа нэгтгэцгээе. Нээлттэй арга хэмжээнд байгууллагаараа оролцож, захирамжийг хэрэгжүүлэх ажлын хэсгийг томилж, 6 зорилт, 35 үйл ажиллагааг төлөвлөн нийт 3.5 сая төгрөг зарцуулж, архи ба эрүүл мэнд сэдэвт захим сургалтын сурчлагыг захим хуудас олон нийтийн бүлгэнд байршуулж, аймгийн замын цагдаагийн цагтай хамтран ухаалаг жолооч уртнаас зорилт хүрээнд хамгаалах малгайг тогтмол зүүж хэвсцгээе. Урилгыг баруун аймагуудаар жорчих төв замын дагуу анхааруулгын мэдээллийн самрыг байршуулан ерөнхий боловсролын сурагчдын дунд архигүй ирээдүйн гар зургийн уралдааны зохион байгуулж, шалгарсан сурагчдыг мөнгөн шагнал, өргөмжлөл, үүн бүхий зүйлээр шагналлаа. Тав хүртлийн насны хүүхдийн эндэгдэл улс аймгийн дундаж төвшнгөөс буурсан үзүүлэлттэй байна. Нийт төрөлтийн 90%-аас дээш хувийг аймгийн нэгдсэн эмнэлэг төрөлдсөн нарийн мэргэжлийн эмчийн хяналтанд төрүүлж, эрт нарийн эндэгдэл 9.3 промилле болж улсын дунджаас доогуур үзүүлэлттэй байна. Нөхөр чөхөн насны эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээ, жирэмсний хяналтыг сайжруулах чиглэлээр 2016 оноос төрөх насны эмэгтэйчүүдийн нэрийг хяналтыг нэвтрүүлэх, аймгийн засаг даргын 552 тоод захирамжийг санаачлан ажилласнаар сүүлийн 5 дахь жилдээ эхийн эндэгдэлгүй жирэмсний эрт үеийн хяналтыг 85%-аас дээш хүргэсэн амжилттай ажиллаж байна. Төрөх насны эмэгтэйчүүдийн нэрийн хяналтыг дэлхийн эрүүл мэндийн байгууллага, эрүүл мэндийн яам хүлээж, улсад сайн дуршлагаар нэвтрүүлэхээр бэлтгэл ажлыг хийгдэж байна. Аймгийн нэгдсэн эмнэлгийн хүүхдийн засагт нарийн эмгэх судлалын 13 дасаг, төрхийн эмэгтэйчүүдийн дасагт нарийн хэсэг ажиллаж, дутуу нарийн амьсгалын дистресс хам шинжтэй төрсөн нараад 2018 оноос эхлэн нарийн уушигны хөгжлийг дэмжих эмчилгээний шинэ технологиг хэрэгжиж эхэлснээр нарийн амь насыг аварч, эрт нарийн эндэгдлийн улсын дунджаас 1.4 промиллеээр бууруулсан байна. Жирэмсэн ихийг ургийн хөгжлийн гажиг эрт илрүүлэх дөрөвдийн онцлогонд жирэмсний 5 сартад үүслэгт оруулах үйл ажиллагааг хэвшүүлээд 5 дахь жилдээ ажиллаж байна. Ургийн гажиг хөгжлийн онцлогоог эрт хийснээр амьдрал хүл нийцэх хөгжлийн гажиг эрт таслах, амьдралд нийцэх эмчлэгдэх гажиг эрт илрүүлэн төрсний дараах нарийн үеэс хяналтанд авч эмчлэн эрүүжүүлж байна.
Хүүхдийн тусламж үйлчлэгийг чанаржуулах, хүүхдийн эндэгдлийг бууруулах чиглэлээр сумын эрүүл мэндийн төвүүдийн хүүхдийн нарийн мэрэгжлийн хэмжээр хангах зорилт дэвшүүлэн ажиллаж 2020 оны жилийн эцсийн байдлаар 10 сумын эрүүл мэндийн төвийн хүүхдийн нарийн мэрэгжлийн хэмжээр хангаад байна. Бага насны хүүхдийн зохис хөгжлийг дэмжих чиглэлээр хөгжлийн бэрхшээлийг эрдэлрүүлэх, эмчилэн эрүүлжүүлэх, үйл ажиллагааг эрчимжүүлэх, хөгжлийн бэрхшээлээ сэргийлэх зорилгоор НӨБ-ийн хүүхдийн сангийн дэмжлэгээр 18 ба 36 сартай хүүхдийн хөгжлийн цогц, үйлчлэгийн аргачлалын орон нутгийн сургагч багш нарыг бэлтгэж 2020 оны 6 сараас эхлэн илрүүлэг үйлчлэгийн анхан шатны нэгжүүдэд хийж хэвшээд байна. Монгол Швейцарын хамтарсан түнхний үений дутуу хөгжлийг эрдэлрүүлэх төслийн хүрээнд аймгийн нэгдсэн эмнэлгийн хүүхэд нарай дүрс уншлагын 11 их хэмжээг чадваржуулах сургалтанд хамруулан 2015 оноос аймгийн нэгдсэн эмнэлэг төрсний нарай бүрт түнхний дутуу хөгжил эрдэлрүүлэн эмчлэх, хянах үйл ажиллагааг хэрэгжүүлэн ажиллаж байна. Сүүлийн 5 жилийн хугацаанд 5470 хүүхэд эрдэлрүүлгийн үйлчлэгт орж 127 хүүхдэд эмчилгээ хийж эргэлжүүлээд байна. 2020 оны жилийн эцсийн байдлаар 804 хүүхдэд илрүүлэг үйлчлэг хийснээс 4 нарайг хэмтэл согоох судлалын үндэсний төвд түнхний үений мэсцэл эмчилгээнд оруул 51 хүүхдийг дөрөв эмчилгээгээр эргэлжүүлээд байна. Аймгийн нэгдсэн эмнэлэг төрсөн нарайд нүдний торилоогийн эмнэлгийг эрдэлрүүлэх үйлчлэгийг 2020 оноос эхлэж 358 хүүхэд, 2021 оны 4 сарын байдлаар 549 хүүхдэд хийгдснээс нэг хүүхдийн нүдний өөрчлөлтийг илрүүлэн нүдний эмчийг хяналтанд шилжүүлсэн байна. НӨБ-ийн хүүхдийн сангийн санхүүжилтээр 2020 онд нэгдсэн эмнэлгийн төрөх эмэгтэйчүүдийн дасагт ургийн зүрхний ментор, нарайг эерэг даралтаар амьсгалуулах Нёмпап, Баянлаг, Богд сумын эрүүл мэндийн төвүүдэд ботоо эмчилгээний аппарат, Богд, Баян цагаан өрхийн эрүүл мэндийн төвүүдэд хүүхдийн шалал хэмжиж багажаад хангалаа. Амьсгалын замын өвчний онцлогоо, эмчилгээ сайжруулах зорилгоо нэгдсэн эмнэлгийн хүүхдийн дасгийн эмч, совилогч, өргөх сумын эрүүл мэндийн төвийн багийн бага эмч нарыг амьсгал тооллогч, анхны тусламжийн цүнх, уушигны хадгалгаа, суулгалтын гарааны эмчилгээгээр нэгдсэн эмнэлгийн хүүхдийн засгийн эрчимд эмчилгээний дасагт хааны хүчил төрөгчийн систем суйрлуулах зэрэг хүүхдийн тусламж үйлчлэгээ сайжруулах чиглэлээр 188.5 сая төгрөгийн багаж тоног төхөөрөмжөөр хангалаа. Аймгийн нэгдсэн эмнэлэг дурангийн эмчилгээ ажиллагааг 2018 оноос нэвтрүүлэн ажиллаж 2021 оны эхний үеэрлийн байдлаар дурангаар мухар болгон мэсцлийг хийж эмчилгээний шинэ технологи нэвтрүүлээд байна. Бөөрийн шүүлтийн үйл ажиллагаа алдагдаж бөөр орлуулах эмчилгээнд орох шаардлагатай иргэдийн эмчилгээг орон нутгтаа 6 дахь жилдээ хийж бөөр орлуулах гемодилиз эмчилгээг нэвтрүүлэн үйл ажиллагаагаа тогтмолжсноор 3 дахь шатлалын эмнэлэгт шилжих иргэдийн тоо эрс буурсан үзүүлэлттэй байна. Аймгийн нэгдсэн эмнэлгийн амбал төрийн засгийн үйл ажиллагааг сайжруулах, иргэдийн хүлээгдэл, дугаарын дарааллыг бууруулах чиглэлээр захин бүртгэлийн 2 ажилчныг Кэл Про үйлчлэгийн операторт холбож иргэд уцаар цаг товлол үйлчлэгийг авах хэлбэрийг нэвтрүүлснээр амбал төрийн ажил буурч иргэдийн хүлээгдэл буурч байна. Тусламж үйлчлэгээний чирэглэлийг бууруулахаар даатгуулагчийг эрдэлрүүлэх урьдчилан сэргийлэх насны ангиллын вакцины үйлчлэгийг 2020 оны 20 дугаар улирлаас хэрэгжүүлэн ажиллаж байна. Вакцины үйлчлэгийг 18-аас 34, 35-аас 45, 46-аас 64, 65-аас дээш насны гэсэн 4 насны ангиллаар зохион байгуулж иргэдийн хамралтыг нэмэгдүүлэх, амбал төрийн үйлчлэгийн ачааллыг бууруулах, бүтэц үйл ажиллагааны дарга зохион байгуулалтыг хийж иргэдэд ээлтэй орчин бүрдүүлэн ажиллаж байна. Үүнд үйлчлэг хийх хөрөө байрыг амбал төрийн үйлчлэгээс тусдан тогтшуулж, үйлчлэг хийх эмч нарыг тусдан томилон ажиллаж байна. Илрүүлэг үйлчлэгээр илэрсэн өвчлөлийн дагуу хэвтэн эмчлүүлэх, дасагт ойшир дуугаргүйгээр эмчлэх, өдрийн эмчилгээгээр эмчлийн нөхцөлийг бүрдүүлсэн, өвчлөлийн эрсдлийг бууруулах, амьдралын буруу хэвшил өөрчлөх зөвлөмжийг бэлтгэсэн. Аймгийн нэгдсэн эмнэлэгт Парк клиникийн дасагт 12 нэр төрлийн шинжилгээ, 3-4 төрлийн багажийн шинжилгээ хийж байна. 2021 оны 2 дугаар улирлаас эхлэн коронавирус болон олон төрлийн вирус илрүүлэх, элгэний ВЦ вирусыг тоолох боломжтой Филмаразын гинжин ургуулын шинжилгээ PCR-ийн тоног төхөөрөмжийг шинээр нэвтрүүлэн ашиглаж эхлээд байна. Эрүүл мэндийн салбар 2020 оныг совилогч их баригчин жил болгон зарлалтай холбогдуулан харилцан туршлага солилцох, тусламж үйлчлэгээний чанар, хүртээмжийг сайжруулах зорилгоор баруун бүсийн совилогч мэргэжлийн удирдлага манлайлал 2 дугаар чуулганыг аймагт зохион байгуулж, чуулганд Баянгор, Говьлтай, Завхан, Увс, Ховд, Баян Үлгэн аймгийн эрүүл мэндийн газар, нэгдсэн эмнэлгийн их баригч, сувилгын мэргэжилтэн нийт 68 төлөөлөгчд оролцож, сувилгын тусламж үйлчлэгээний удирдлагын тогтолцоог бэхжүүлэх, үйл ажиллагааг чадваржуулах чиглэлээр чуулж харилцан туршлага солилцлоо. Сувилгын төв байгуулах аймгийн нэгдсэн эмнэлгийн сувилгын албаны санаачилсан төслийг
наран мандал компани дэмжиж 30 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийж Сувилхун дагнасан тусламж үйлчилгээг үзүүлэх Эвен төв нээлттэй хийж иргэдэд ээлтэй тусламж үзүүлэх орчин бүрдүүлэн үйл ажиллагаагаа тогтмол явуулж байна. Сувилхун тусламж үйлчилгээ буюу харавл, гэмтэл, мэслийн дараах хасаргаа сувилгаанд Иринодерма хиймэлэрсийг хэрэглэснээр холгол цооролтоос 100% өршлөн сэргийлсэн үр дүнтэй ажил боллоо. Зан үйлээс шалтгаалсан зүрх судасны өвчин, хор тавдар, осол гэмтлийн өвчлөл, нас орлтын дотор эрэгтэйчүүдийн эзлэх хувийн өндөр, сүүлийн жилүүдэд осол гэмтлийн өвчлөл нэмэгдэх хандлагатай байна. Осол гэмтлийн улмаас нас барах явдлын эрэгтэйчүүд эмэгтэйчүүдээс 2.1 дахин их байгаагаас гадна амиа хорлол эмэгтэйчүүдээс 4.9 дахин, зам тээврийн шалтгаанд нас баралт 5.9 дахин өндөр байна. Осол гэмтэлд өртөн эмнэлэгт хэвтэж ижлүүлсэн болон нас барсан эрэгтэйчүүдийн насны байдлыг авч үзэхэд 20-44 насны эд хөдөлмөрийн насныхан хамгийн өндөр хувийг эзлэж байгаа нь эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлыг онцгойлон анхаарах шаардлагатай болсныг харуулж байна. Бэлгийн замаар дамжих халдварын өвчлөл аймгийн хэмжээ тууштай буурахгүй. Өвчлөл улс аймгийн дундчтай харьцуулахад өндөр хэвээр байна. Бэлгийн замаар дамжих халдвараа өвчлөгчдийн 63.2%-ийг 19-өөс 35 насныхан 32%-ийг ажилгүй, 81.4%-ийг эмэгтэйчүүдийн эзлэж байгаа нь эрэгтэйчүүд, тэр дундаа залуучуудын үзлэг шинжилгээнд бүрэн хамруулж чадахгүй байгааг харуулж байна. Нийт хүү амын дунд бэлгийн замаар дамжих халдварын дархалт буурахгүй байгаа нь жирэмсэн эмэгтэйчүүдийн дунд бэлгийн замаар дамжих халдварыг нэмэгдүүлэхэд шууд нөлөөлж байна. Өвдөг түнхний үс солих хагалгаа, өшгөний дурангийн онцлогоо нэвтрүүлэх, яраа сусгалан эсгэрэн нэвтрүүлэн онцлогоо хийх, PCR шинжилгээний онцлогооны төрлийг нэмэгдүүлэх, сум өрхийн ирэлтний төвд 20 сум, 4 өрхийн ирэлтний төвд мобиль технологийн онцлогоо нэвтрүүлэх шаардлагатай багаж тооны төхөөрөмжийг хангах зорилт тавин ажиллаж байна. Эмнэлгийн тусламж үйлчлэгийн тулгуурлаж буй асуудал, төрөх насны эмэгтэйчүүдийн эрүүл мэнд, бэлгийн замаар дамжих халдвар төвчин, осол гэмтлийн өвчлөл, хор тавдрын өвчлөл, дархалт, эрэгтэйчүүдийн эрүүл мэнд, ажиллагооны чадамжийг нэмэгдүүлэх зэрэг асуудлууд тулгуурлаж байна.